Өнөөдрийн байдлаараа хамгийн хямд шатхууны үнэтэй 6.1-рт Венесуэл улс орж байна. 0.2 долларын үнэтэй буюу Монгол банкны өнөөдрийн зарсан шар 37.76 төгрөгтэй тэнцэж байна. СИР 0.5 доллар. Сауд Араб 0.16 доллар. Кувейт 0.23 доллар. Бахрейн 0.26 доллар. Малайз 0.54 доллар. Ингэснээр эдгээр улсуудад 1 литр шатхууны үн өнөөдрийн Монгол банкны доллартай харьцах төгрөгийн ханшаар бодоод үзэхэд 94.4-өөс 1019 төгрөгтэй тэнцэж байна. Харин дэлхийд 1 литр шатхууны хамгийн өндөр үнээр зардаг эхний 6 оронд Дайн 176 доллар буюу 3322.8 төгрөг. Турк 178 доллар буюу 3360.6 төгрөг. Хонконг 189 доллар буюу 3568.3 төгрөг. Нидерланд болон Итали улсууд 191 доллар буюу 3600.6 төгрөгөөр 1 литр шатхууныг борлуулж байна. Харин Норвег улс дэлхийд өнөөдрийн байдлаар шатхууны үнээр хамгийн дээгүүр төчгөж байгаа. Юу гэвэл 192 доллар буюу 3624.96 төгрөгтэй тэнцэх хэмжээний мөнгөөр 1 литр шатхууныг борлуулж байна. Судалгаанд оролцсон 163 орноос 0.98 доллараар Монгол улс 54-р байрч ихсэж байна.